Би төшөлдөө зөвлөлд болтоор ингээд төгсөөд шалгалт өгсөн чинь арьс уурдаа ингээд тэнцлээ гэх юм. Төшөлдөөс орж суралцсан. Тэгээд 4 жил суралцаад дараа нь 5 жил ажиллаад Москвагийн хэдэн дээд сургуульд уралдаан шалгалт өгөө тэнцээд. Тэгээд тэр 5 жил сурчаад ирээд хөнгөн хүчний үйлдвэрийн яамны ерөнхий зураг зохион бүтээгчээр ажиллаж байгаа юм. Шинэ үйлдвэр байгуулах бол цахим хэвлэлийн үйлдвэрийг Югославд төсөл байхаар болоо Югославтай хамтраад 1500 ажилчинтай 1500 ажилчинтай ийм сайхан цахим хэвлэлийн үйлдвэрийг байгуулсан гэдэг маш их баяртай. Ингээд бараг 20 жил цахим хэвлэлийн үйлдвэрийг ажилласан л та. Тэр үеийн одоо чадварлаг одоо үйлдвэрч одоо дараа нар бол яг сайхан ажиллаж байсан юм бол одоо Тэгээд авч юм дөрөлсөж